За сүүхэн шийдвэрийн 100 жилийн болох гэж байгаа учраас энэ 7 хоногт батлах боллоо ш. За баясгалан дарга. Баясгалан гүшүү. Монгол улсын их хурлын дарга ирэх юм гүшүүтэй. Та бүхэнд Монгол улсын үндсүүлийн цэцгийн 2021 оны 10 дугаар сарын 20-ны өдрийн 7 дугаар дүгнэлтийг уншиж сонсгоё. Эрүүгийн хэрэг хянаж шийдвэрлэх тухай хуулийн 33-3 дугаар зүйлийн 2 дахь хэсэг Монгол улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эрх эсэх маргааныг хянаж шийдвэрсэн тухай. Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн дунд суудлын хуралдааныг үндсэн хуулийн цэцгийн гүшүүн буян дэлгэр даргалж үндсэн хуулийн цэцгийн гүшүүн туулах хүү баясгалан Эрдэнэ болгон Ганбаатар нарын бүрэлдэхүүнтэй хуралдааны нарийн бичгийн даргаар баяр жаргалыг оролцуулан үндсэн хуулийн цэцгийн хуралдааны танхим нээлттэй хэв. Үндсэн хуулийн цэцгийн дунд суудлын хуралдаанд мэдээлэл гаргач иргэн Түмэн Баяр, Монгол улсын их хурлын итгэмжсэн төлөөлөгч, улсын их хурлын гишүүн Инх Баяр нар оролцов. Үндсэн хуулийн цэцгийн дунд суудлын хуралдаанаар эрүүгээр хяна шийдвэрлэх тухай хуулийн 33-р зүйлийн 2 дахь хэсэг Монгол улсын үндсэн хуулийн 14-р зүйлийн 1 дахь хэсэг болон 16-р зүйлийн 14 дахь заалт 19-р зүйлийн 1 дахь хэсгийн холбогдох заалтыг тус тус зөрчсөн хэсэг тухай маргааныг хянан хэлцв. Үндсэл 1. Эрүүгээр хяна шийдвэрлэх тухай хуулийн 33-р бүлэгт ялагдагчийг шүүхэд шилжүүлэх, шүүх хуралдааны бэлтгэл хангах ажиллагааны журмыг хуульчилсан байх бөгөөд мөн бүлгийн 33-р зүйлийн 1 дахь хэсэгт шүүхэн үрдсэн хилцүүлгүүд хууль заасан үндслээр шүүх өөрийн санаачлахаар эсвэл хэргийн хугацаа тухай прокурорын санал ялдагдагч хохирогчд эдгээрийн хууль ёсны төлөөлөгч өмгөөлөгчийн хүсэлтийг харгалзан хэргийг прокурор буцаах асуулыг шийдвэрлэхээр зааж тухайн ажиллагааны тэгшэрх хүхэд талуудыг тодорхой нэрлэлэн заажээ. Харин мөн хуулийн 33-р зүйлийн 2 дахь хэсэгт хэргийг прокурор буцаасан шийдвэрийг прокурор ялдагдагч түүний хууль ёсны төлөөлөгч өмгөөлөгч ирж зөвшөөрөл уг шийдвэрийг хүлээн авснаас хойш ажлын 5 өдөрт багтаа эсэргүүц бичих гомдол гарах хэрэгтэй гэж заасан байна. Ийхүү шүүхийн дээрх шийдвэрийг зөвшөөрвөл зөвхөн яллагдагч түүний хууль ёсны төлөөлөгч өмгөөлөгч гомдол гарах хэрэгтэй байхад тухайн ажиллагааны оролцогч тал болох хохирогч эдгээрийн хууль ёсны төлөөлөгч өмгөөлөгчийн гомдол гарах хэрхийг хязгаарлаж орхитуулан хуульчилсан хүн бүр хууль шүүхийн эрх тэгш байх Монгол улсын үндсэн хуулийн үзэл баримтлалд гарч байна. 2. Монгол улсын үндсэн хуулийн 14-р зүйлийн 14-р заалт тусгасан шударга шүүхээр шүүлэх эрхийн хүрээ нь олон улсын эрх зүйн төлөөнд бишрэгдсэн шударгаар шүүлэх эрхийн агуулгатай зүйлч байгаа бөгөөд шүүхийн өмнө түншлэн шүүх хуралдааны болон түүнийг дараах үе шатанд идэлх цогц эрхийг илэрхийлсэн өргөн агуулгатай ойлголт болно. Тухайлбал хуулийн дагуу байгуулагдсан бүрийн эрх хүхэ алгачлалгүй шүүхээр хэрэг маргаанаа шийдвэрлүүлэх эрхтүүдийн бус шүүх хуралдаанаас өмнө эрх зүйн тусалцаа авах өмгөөлөгчөө сонгох ялсан баримтсан үндслийг мэдэх эрүүлшүүлэлт өртөхгүй байх хүнлэг нөхцөлд хоригдох хэргийг цаг алдалгүй шийдвэрлүүлэх нотлохоромж шалгуулах хэрэг хяна шийдвэрлэх ажиллагааны аль шатанд ялууд ирэх тэгш байж тэгш боломжоор хангахдах ялгуурлан гадуурхалтаас ангид байх зэрэг нь дээрх хэрхийн хүрээнд багтаж байна. Үүнээс үзэхэд эрүүгийн хэрэг хяна шийдвэрлэх тухай хуулийн 33-р зүйлийн 2 дахь хэсэг нь Монгол улсын үндсэн хуулийн 14-р зүйлийн 14-р дэх заалтанд заасан хүний шударга шүүхээр шүүлэх хэрхийг зөрчсөн шинжтэй байна. 3. Эрүүгийн хэрэг хяна шийдвэрлэх тухай хуулийн дагуу хэргийг прокурор буцаасан шүүхэн шийдвэр нь тухайн хэргийг бүхэлд нь хянан хэлцэж гаргасан шийдвэр бус эрүүгийн хэрэг хяна шийдвэрлэх ажиллагааны хүрээнд гаргаж буй явцын буюу завсрын шинжтэй шийдвэр тул тус зохицуулалт нь үндсүүлэр батлагдсан шүүхэн шийдвэрийг дав заалдах хэрхийг хязгаарласан гэж үзэх байна. Тодорхойлбол шүүхэн шийдвэрийг дав заалдах хэрхэн тухайн эрх зүйн маргааныг хянан хэлцээд эцсийн шийдвэрт гаргасан шүүхэн шийдвэрт хамаарх ойлголт өгөөд эрүүгийн хяна шийдвэрлэх ажиллагаанд оролцогчдын хууль ёсны ашиг сонирхлыг хангах чиглэлдсэн завсрын шинжтэй шийдвэрт гомдол гаргах нь Монгол улсын үндсэн хуулийн 14-р зүйлийн 14-р заалтанд заасан шүүхэн шийдвэрийг дав заалдах хэрхийг шууд хөндөхгүй болно. Энэ талаар үндсэн хуулийн зэц 2007 онд 9-р дүгнэлт 2020 онд 7-р дүгнэлт тус тус гаргасныг тэмдэглэх зүйтэй. 4. Монгол улсын үндсэн хуулийн 19-р зүйлийн 1 дэх төрөөс хүний эрх хэрэгслийг хангахуйц хуульчилсан баталгаа бүрдүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцгаар заасан. Гэтэл эрүүгээр хяна шийдвэрлэх тухай хуулийн 33-р зүйлийн 2 дэх хэсгийн зохицуулалтаар эрүүгийн хэрэг хяна шийдвэрлэх ажиллагааны зарим оролцогчийн эрхийг үндслэхүүгээр хязгаарласан байна. 5. Нэгдсэн үндэсний байгууллагаас батлсан хүний эрхийн түгээмэл тунхтын 7-р зүйлд хүн бүр хуулийн өмнө адил тэгшүүгээд ямар ч алгачлалгүйгээр хуулиар адилхан хамгаалуулах эрхтэй гэж Монгол улсын нэгдэн орсон иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын пактын 26-р зүйлд бүх хүн хуулийн өмнө эрх тэгш бөгөөд аливаа алгачлалгүйгээр хуулиар тэгш хамгаалуулах эрхтэй. Энэ үүднээс аливаа байдлаар алгачлах явдлыг хуулиар хориглох бөгөөд хууль нь арьс үнд арьсны өнг хүүс хэл шашин шүтлэг улс төрийн болон бус үйлдэл бол үндэсний буюу нийгмийн гарал хөрөнгө чинээ төрсэн байдал бус байдлаар алгачлахаас бүх хүнийг адил тэгш өрнөлдөртэй хамгаалах баталгааг бүрдүүлэх ёстой гэж тус тус заасан болно. Монгол улсын үндсэн хуулийн 64-р зүйлийн 1 дэх хэсэг, 66-р зүйлийн 2 дэх хэсгийн 1 дэх заалт, үндсэн хуулийн төсөлд маргаан хяна шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 31-32-р зүйлийг тус тус удирдлага болгон Монгол улсын үндсэн хуулийн нэр өмнөөс дүгнэлт гаргах нь 1. Эрүүгийн хяна шийдвэрлэх тухай хуулийн 33-р зүйлийн 2 дэх хэсэгт хэргийг прокурор буцаасан шийдвэрийг прокурор яллагдагч түүний хууль ёсны төлөөлөгч өмгөөлөгч ирчвэрэл уг шийдвэрийг хүлээн авснаас хойш ажлын 5 өдөрт багтаа эсэргүүцэгч гомд гарах хэрэгтэй гэж заасан Монгол улсын үндсэн хуулийн
14-р зүйлийн 1-р хэсгийг Монгол Улсад хуульчлан орсон суугаар хүн бүр хууль шүүх өмнө эрхтгэж байна. 14-р зүйлийн 14-р залтын шудрах шүүхээр шүүлэх эрхтэй. 19-р зүйлийн 1-р хэсгийн төрөөс хүний эрх хэрэгслийг хангах суурьзан батлагыг бүрдүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцна гэж тус заасныг зөрчсөн байна. 2. Эрүүг эрх хяна шийдвэрлэх хуулийн 33-р зүйлийн 2-р хэсгийн Монгол Улсын үндсэн хуулийн 16-р зүйлийн 14-р залтын шүүхэн шийдвэрлэх давуу залах хэрэгтэй гэснийг зөрчөөг байна. 3. Эрүүг эрх хяна шийдвэрлэх хуулийн 33-р зүйлийн 2-р хэсэгт хэргийг бохор туцаасан шийдвэрийг бохор ядлагддгүүний хууль ёсны төлөөлөгч өмгөөлөгч ирж зөвшөөрвөл уг шийдвэрийг хүлээн авснаас хойш ажлын 5 өдөрт багтаан эсэргүүцвч гомд гарах хэрэгтэй гэж заасныг үндсэн хуулийн зэст маран хэнжлэх ажиллагааны тухай хуулийн 32-р зүйлийн 4-р хэсэг заасны дагуу 2021 оны 12-р сарын 20-ос өдрөөс эхлэн төгтгөл зүйлсэг бай. Энэхүү төгөлтийг үндсэн хуулийн зэст маран хэнжлэх ажиллагааны тухай хуулийн 33-р зүйлийн 2-р хэсэг заасны дагуу хүлээн авснаас хойш 15 хоногийн дотор хэзэж хариу үйлчлэхийг улсын их хурд уламжилсан бай. Дараалагч буян дэлгэр гишүүд туулху, Бясгалан, Эрдэнэ улган Ганбаатар анхаарал хандуулсанд баярлалаа.